За. За эхлэлцгээе. Хэлсэн шүү дээ. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Аа. Тэсэ камер гэхээс өмнө өөрөөсөө. Одоо үзэгчд рүү нэг сайн байцгаана уу гэж. Сайн Сайн байцгаана уу? Гэтэ бас цэрэг хүмүүсээр сайн байцгаана гэж хэлэх их муухай те. Та нар нэг гоё. Амраг гэрээ. Зууж байгаад бас тэгж хэлдэг л дээ. Босч байгаа бас малгайгүй тэгж ёслохгүй л дээ. Зүгээр За сайн байцгаана. За цэргийн баярын минь. За баярлалаа. Та нарт хүргээд бол дөө хин хүргээд. Та нар хүрэх гээл ингэж аваад ирсэн. Яа, өөртөө яг танилцуулж байдаг нэг аль цэргийн сургууль гээд Нэр. тий. Тэгвэл эхнээс ингэ танилцуулж ир. Нэр. Царайлаг хаа. Танаа нэмхүү гэдэг дотоод хэрэг сургуулийн хилялган сургууль суралцдаг. Хилийн зэрэг гэсэн. Аа, Хин гэж дууддیں۔ Нэмка. Нямка. сайн уу Нимка. Нимка хаа. За албан дарж гэдэг муу ялгаа авахгүй дотоод хэрэг сургуулийн хилялган сургууль. Лука. Лука. Аа. Намайг болохоор Батуй гэдэг. Тэгээд дотоод иргэн эрх сургуулийн шалган нэвтрүүлэх эрх зүйч мэргэжлэр сурдаг. Тэгээд намайг бол Батуйг хуйгаал гэдэг. Аа Батэрдэн гэдэг дотоод хэрэг сургууль шалган нэвтрүүлэх сургууль сурдаг. Нэг юм. Яа, хоёр шалгадаг хүн хоёр ингэ шалгаа хийж. Хин гэж дууддаг. Энэ баг хэлдэг. Баг гэж. Баг. Бак. Нямка, Лука, Лука, Хуйга, Бак. Хуйка ч юм уу, ка байхгүй. Нэрээ өөрчлөлт. Батуйг нь Батка. Лука. За за. За ингээ манай канууд маань Батка. канууд та тэр зэрэг юм байр юм бэ. Юу хамгийн анх ер нь яагаад нун цэргийн сургуульд орё гэж ер нь сонгосон юм бэ шийдсэн бэ? Нямка. Би юу? Тийм бас юм. Үгүй үү гэж. Би хэлмээргүй байна. Одон данс хэлж юм юм. Манай аав хилийн зэрэгт ажилладаг гэсэн. Тэгэл аав шиг юм болно. За би 14 оноос болоод ерөнхийдөө хуцаа сэргээ алба. Тэгээ гэрээтэй алба гэдэг. Тэгтээ 7 жил ажиллаад хүмүүс оролцож байна. Одоо ингээд цаашдаа хилийн зэргийнхаа карьерийг хөгжүүлж байгаа юм. За миний Лука. юу бол тийм удам дамжсан эхэлчин байхгүй. Тэгээд би бас хуцаа цэргийн албаа хаагаа орсон байна. Тэгээд ерөн сонирхлоор бол орсон гэж. Миний хувьд бол би ч одоо багаас л зэрэг хүн болно гэж шан багалж ингээд зөөгөл тоглодог байсан. Одоо л нэг мөрөдөл хөндлөх гэж байна. Багын мөрөөдөл удаа. Тийм баг. Аа тийм. Чи юм мөрөддөг байсан бэ? Цэрэг ахмадтай ингэж суу. Та дөрөв юу найз хотодтой Цэргийн нууц гэж. байгаа гинэ гэж. Баа баа. Тэгээ нөгөө нэг жил байх хугацаанд та байхгүй мó? Октод арч гинэ. Одоо бүгдээрээ ингээд хоёр хоёроор баг болно. Ер нь бол хасасаар болно гэсэн. Тийм ихтэйгээрээ. Одоо энэ ингээд 8 ийм хасагаа доош харцсан. Эндээс суулнаа л гэсэн. Тэр. За за баг суулсан. Явж байгаа. За за суулаа. Аа явж байгаа. Аа тэгээ хөтлөөд байгаа юм шиг. Юу вэ? За одоо ингээд ажиллахан өнгө өнгө болсон нь хосоос болж байгаа шүү заяа. За за за. За за. За би дуртай өнгө авлаа. 1 1 2 3 И цацан. И цацан. И цацан. Е. Хоёлаа хоёлаа. Зүгээр дуусна. Одоо дөрүүлээ дөрвөн баг маань хоорондоо өрсөлдөн. Тэгээ бид дөрөвт манай найруулагчийн багаас энэ доктуудаа минь гэж байгаа маа. Баярлаа. За энэ нэвтрүүлгийн хамгийн эцсийн зорилго нь бол хожсон баг нь хоорондоо болцоо хийх баггүй юу? Болцсон. Тэгэхээр нэвтрүүлгийн зүгээс бид нарт болцоо хийх мөнгийг өгч байгаа маа. Тогтоон дотор. За ингээд багтаа. Ер нь одоо өнөөдрийнхаа болцооны мөнгийг цуглуулна гэсэн үг. Хожигдох юм бол мөнгнөөс чи хасагдаад л гэсэн үг. Баярлаа. Эрэхтэй хэлээд гэж. Өөр авчих үлээ. За зэргийн баяр юм. За хамгийн Булан биш үү? Амар хэд нэрийг хэлэхээс иччлээ. Зүрхийг минь тогтлоолаач гэдэг булан ба. За за. А хин үзэх үү? Зүрх ажлыг авч. За алга чи та дөрөв үзэх үү? Та дөрөв за энийг бэрч. Та дөрөв алга. За хин их хин их Хэлчихсэн юм. хин их За баг хэлээ. алга ингэж За шот шот. Гүр анда тий. За бороод чи. А? Энэ алга тэнгэртээ сандгаас Сандгаас шот. Дараагийнх нь. Сандгаас дараагийнх тэгээд хооронд хаалт. За манай ангийнхаа энэ шүү. За. За. Алга тэнгэртээ. Чи хаашаа орох вэ? Хичээл шүү дээ. Чи яг дондыг өрөөд. За. За. Лука ангийнхаа нэг юм шүү дээ. За. Тооч юм. За сүүлийн юм юу? Хичээл үзтээ. За. Ингээд дараалал. За. Их баялаа. Яг бодох уу? Ер нь амьдралдаа ер нь романтик, ер нь романтик юм шүү. Амьдралдаа хэлжсэн хамгийн романтик үг чи юу вэ? Ээ тэр чи одоо Эдээ. Одоо байгаа. Одоо энэ 100 байгаа шүү. Хаашаа? Харагдахгүй. Наач харагдахгүй нэ. Дараарэ. Хоёр дараарэ. Аа. Гоо. Пүү. Яасаа амар өндөр давталтай хүмүүс юм. 100 төгрөг гинэ. Яасаа амар өндөр давталтай хүмүүс юм. 100 төгрөг гинэ. 94. Вау, 100 гараагүй анхны охин боллоо. Үнээр 50 юм. Бэлэн үү? бэлэн биш ээ. 1 2 3 и. За. Өөрөө тоглоо. Тэсэн явахгүй юм. Мэдчихэв. Тэр гол хайр юм байна. Өөрөө давтлаад байна шүү. Надад давтлаа шүү. Боллоо гэдэг юм уу? Тэр би тогтгоо ээж. 7 6 5 4 Цаг Доогуур юм доо. хэд вэ? 116. Аагүй. 104. Чи 10 тийш болоод шүү дээ. Үу. Тийм шүү дээ. Юу вэ? Та чодлоо юм шиг. Юусэн бэ? Юу болоо айцсан. Гизэгний үү? Зүгээр Лукахаа хажууд суухад л давталж байна. За. 84 юм уу? 84. Яа юм бэ? 104. За 104. Пүү аха харж байна уу? 84. За 105 болгож болдгоо. Үнэн 50 хүн байсан те 84. Яац вэ? За 82. 82 та харалж. Цаг. 82 мэ ямар сони ердийн бүр. Үгүй 82 чинь тэгтээ ердэн шүү. За 74. 74 байна. 1 2 3 и. Та-та. Хөөе. Энд ингээд болгон 3 камера байгаа байхгүй юу? Гэтэ яг надад 4 камера юм шиг санагдаад байна. Ингээд чам руу харахад ингээд өөрөө ирэхгүй нэсгэлээд байх юм бол камера харж байгаа юм шиг. Гэтэ би нэрээ яг ингээд амар удаа хэлсэн чинь хоцорч ирээд тэгээ ингээд харсан чинь амар хөөрхөн залаа гэсэн. Найз хангуу гэсэн үү те? Аа, тийм шүү дээ. Амьсгалтай л юм те. Адруу харахгүй Чи би нэвтрүүлж харахгүй шүү дээ. Жинхэнэ хөдлөгтөө тэрний шиг. Аюулгүй гэж жижиг хөдлөгч. Гар нь явсаар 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 хаана хүрэх гэж юм? Оо дайц. Аагүйсэн. Тэр хурж идмэрсэн нэг тал. 2 1. За хэмжээ. Бараг Дахин заавна. Гоо энэ даруй. Гоо буурсан байх. Бараг буурчихлаа шүү дээ. 109 болсон байна. Ингээ шивэр. Уртаа урт. 80. 80 болсон. 6 гаруй. 6. Бас яг догтлжээ. Баярлаа. За за хоёр камерлаа орж агаад 100000 төгрөг бай гэж хэлээрэй. Оо. 100000 төгрөг бай. 20,000. Бай. 20,000 бай. Удахгүй олоод авна. За за 20,000. Бай. За. За за за. За одоо харин дараагийн болонд орцгоё. Дараагийн болон болохоор цэрэг ах нараараа өөрсөндөө цэрэг ах нарынхаа хийдэг зүйлийг бид дөрөв хийн. Ах нарынхаа тусламжтайгаар. Тэгээд дараагийн болонд орцгоё. Эргэн тавтай морил. Ах нар маань жоохон зүрхэн савлаа жоохон. Цай ууж амарч. За одоо хоёрдугаар үе нь яах вэ гэхээр биш. Та чинь бас хүн байна. Хөөе. За ингэн ах нарын заавраар гин. За та нар бүгдээрээ нэг бууга тавьдаг гэж үү? Тийм буу юм байна. Одоо ингэн гэсэн үг. Хос асаараа болоод за зааварчилгаа өгөх ах маань энийг зүн. Энийг нүдэндээ зүгээд харахгүй гэдэг зааварчилгаа. Одоо тэрийг инг одоо тэрийг инг гэж зааж өгнө. Барихгүй. Зөөр л хэлж өгнө. Тэнгүүд нөгөө эмэгтэй нь та нар заавраар нь угсарна гэсэн үг. Та нар харахгүй зааварчилгаа өгнө гэсэн үг. Тэгээд ер нь бол хамгийн одоо хурдан эвлүүлсэн баг нь ялна. Би тэгтээ энд аюу сайн. Нөө. Юу вэ? Юу. За эхлэх үү? За 1 2 3 эхлэе. За бууга. Барих юм уу? За ямар хүн бэ? За бууга. Бууга авангуудаа бараг султантай ингээд хажуудчих. Тэр нь. Сартаа өрдөг. Тэнгүүд хажууд чинь нэг замг нэг юм дөрвөлжин төмөр байгаа. Дөрвөлжин дүү. Жижиг юм уу? Жижиг. За. Тэрийг барингуудаа тийшээ одоо надад хийндэ. Хааш нь. Гол руу дулсуулаад оруул. За. Гол руу. Талаас нь Бариулаас нь барьж байгаа гэх юм уу? Бариулаас нь барьж байгаад наа замаа дагуулад байхгүй. Аа хараад байсан юм. Аа олцсон. Мөн үү? Биш үү? Олцсон. Яа, орчих. Би буруу болсон уу? Баруун тал нөө ийм чих байгаас илүү гарсан төмөр байгаас таа. Тэр нь баруун талд нь гарах хэрэгтэй шүү. Тэгээд 50-аад урагшаас ийм төмөр байгаас таа. За тэр нь баруун тал руугаа гарах хэрэгтэй шүү. За. Аа. За тэгээд 50-аад түл. Одоо хамгийн цаа талд нэг чихтэй төмөр байгаа заа. Одоо зүгээр чихтэй төмөр гэж нэг чихтэй төмөр байгаа. Хамгийн их нь. За авцаа. За тэрийг аваад тэнд нэг яг энэ хавар нэг юм хувлаар оруулсан. Одоо араас нэг жижигхэн пүрс. Хаашаа нэг юм? Наад нэг төмрөөс аад нэг юм. Нүх рүү нүү? Нүх байгаа. Тэр лүү игээд хойно нэг юм. Аа. Юу? Орсон. Ингээд бүрсэн дуустлаа явах хэрэгтэй юм уу? Цаашаа. Дуустал нь явахгүй л дээ. Энэ бол орно. За орцсон. За орсон бол одоо хойдлынхоо хувилд нь оруул. Тэгээд энэ хойно урагшаа түлхэж байгаад нэг ховл руу оруулаа заяа. Юу юм урагшаа юу? Гүү хайдлын. Нэ. Урагшаа нөхрөө нь оруулсан уу? Оруулж. Наа нэг төмөр шүү дээ. Тий. Тэрнийхээ араас нөгөө нэг итгэлгүй байгаа даа. Загалцсан. Одоо хаац ингэ тагаа. Хатгад төмөр байгаа. За. Тэр юутай талын битүү талын нэг нэг замныхаа эсрэг талын байсан. Та. Тагаа аваад. Тагаа. Тэг хайрцаг ингэ таг. За дээдлээ. За тэрийг урталт нь тулга. Тулгаж байгаа дээрээс нь барьж байгаа зөгч. Тэгээ наад чи доош орчих. Болсон юм уу? А тэгвэл тагаа ав. Наа тагаа аваад урталт нь ихтэй тааруулж байгаа. Уртлын ховлонд тааруулж байгаа хүчтэй доош тарчих. Болцсон уу? За. Тэгвэл тага, тага. Тага. Энэ нах тий. Наа чи нэг бонус чи нэг урд талд нэг хууль байна. Болцсон уу? Болцсон. Болцсон бол гохоо дардаа. Хоёр зүгээр үү? Одоо Оо. орсон уу? Аха. Орж байгаа. Наадаа урталт нь тулж байна. За бодлоод яг барангууд угаасаа төрснө. Чи баа зүгээр ингэ тавьчихсан. Тэг нэг хатар ярьж байгаа ингэ тавьчих. Ингээ барьж, ингээ барь тэгээд уртлын хоёр руу ингэ суулсан юу яа. За тулд тэнгууд дээрээс зарч. Дараа нь зүгээр орсон. Хөө энэ нэг юм аа инглис юм шиг ууш гарсаар. Ингээ таарал. Яг бас таарсан. Тэнгууд шууд даа доош. Заавал энэ зүгээр өөрөө орчуулдаг юм уу? Гөө өөрөө орно гэсэн юм байхгүй наач юу. Ийм овоо хараа байна уу нэг юм. Байна байна. Тоотоо. Тэрний доод талд нэг юм хууль байгаа зав ийм. Ийм. За одоо нэг тоглоомд туслах цаг болсон. Тэгээд за одоо би гэлцэг. За за. Болцоо шууд. Аа за. Орсон уу? Одоо наад магазинад ороосон тоглолтод харлаач. Орж ин гэхдээ тогтохгүй байх юм. Юу яа? Тэгэхээр наад тоглолт угаа дээр бариад. Аа зорч зорч. Орсон уу? Наа онгохон нөхцөний чинь доор нэг хатгаад байгаа. Дээш нь тал. Наад нэг Аа за. татсан уу? Ойлоо хийсэн шүү дээ. Нэг юм бариулттай төмөрсөн шүү дээ. За. Тий, тэрийг доош нь. За туссан. Аа нөө юу энэ юу нэх гохныход энэ дүү? Тий. Дээшлүүлээ. Дээр нь байгаа. Гал хамгаалагч гэдэг байхгүй тэрийг дээшлүүл. Энэ нөгөө илүү гарсан төмөр үү? Ингэж байгаа. Бас маслт талах шиг зөөл хөрлөх гэдэг. Цаг үз. Оо. Аа за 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 болчихсон. За болсон. За одоо наа чи нэг ийм хаах юм байгаа дээшлүү. Гүү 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 байж. Гал хамгаалагчаа дээшлүү. Энийг үү? Хоёр юм хажуу талд нэг юм төмөр байгаа. Доош дээр дээшлүүлдэг юм. Тэрийг амыг дээш голтон тагч. Наад сараа. Яг гохны тийм баруун талч байгаа. За за. Тэр төмрийг дээш та. Ингэж байгаа л хийж юм юм. Аа. Оо тий зөв. Ямар нэг юм буруу юм уу? Оруулж байгаа юм. Үгүй оруулцаа. Болцсон юм уу? Болцсон энэ одоо болцсон. За болцсон болцсон. Энийг хаа энд эднийг хаах юм байгаа дээш. Чихтэй төмөрний доод талд нэг юу байна уу? Тийм нэг юм дээшээ доош. Дээш тат дээшээ. За татсан. Кинон дээрээс харж ирсэн. За. Тэр нөгөө нэг чихээ доош харуулаад тавь. Болцсон уу? За. Болсон. Одоо шууд дараалалаар хэлж. За эхний хүн 4 минут 44 секунд. Хин бэ? Хоёлоо шүү. Тэгсэн тэгсэн тусламж аваагүй юм уу? Аа. Оо, та нар бүгдээрээ тусламж авсан юм уу? Яа яа. Хоёр дахь хос маань 8 минут 9 секунд. Тэр одоо хамгийн сүүл авсан гэсэн За үг. гурав дахь хос маань 7 минут 20 секунд. За дөрөв дэх хос маань 7 минут 8 секунд. За юу ч гэсэн нэгт орсон. Баярлалаа. Хоёр гарлаа. Баярлалаа. Хоёр гарсан. Гэсэн үг. Манай хоёр маань мөнгнөөс нь асагдаагүй. Бид хоёроос 10,000, 20,000, 30,000 асагдлаа. За. Эргээд тавтай морил. За одоо манай багаас эхэлнэ. За тэгээд манай 3 дахь үе маань хоёлаа энэ хоёр нүдний хаалтыг зүүж агаад энийг энэ бөмбөгийг газар унгаахгүйгээр хөлөндөө авчих хэрэгтэй. Хөлөндөө. Аха толгоноос эхлүүлээд чихнэрээ Энэ хийгээд. энэ өвдөг хүртэл яаж хүртэл байж байгаа. За. Өвдөг хүртэл явж. Газар унгаахгүй. Газар цагаар хоёлоо дээш шууд хожигдлоо. Хайр болж байна уу? Наа чи бол хэцүү юм байна. Үгүй За аа. Одоо бөмбөг хоёлоо доош. За за тэрэлдээ шүү заяа. За нэг. За хаана? Хаач чи бөмбөг хаана юм бэ? Энэ Аа энэ Бөмбөг хаана? Бөмбөг хаана? За. Хэлсэн үү? Доош яв. За за. За за. За би чи одоо үгүй шүү. За. За за. За доош та. За за. Жохо жохо хажууд чинь бол гол руу. Энд рүү. За энд энд. За за за. За за. Гитэн нааш. Би ташлсан. Чи өндөр юм чинь чиний өвдгөнд хүрэх ёстой юм. Би доошлие. Хич нээдэг шүү дээ. Нээш дээ шүү дээ. Чи чи би. Унах гэдэг шүү. Байж байж байж. Унахгүй. За шүү. Йоо. Бөмбөг хайцсан би. Бөмбөг хайчих. Бөмбөг хайцсан би. За за. За дараагийн. За юу ч гэсэн тактик болчихсон. Шууд үзсэн. Шууд толгойноос ингээл ингэж авчираад тэгэл өвтгөн нийлүүлэх юм хөө. Би эсвэл энийгээ ингэж тусч байгаа. Би ингэ ингэ. За толгой толгой. За нэг юм. Бо байж юу? Одоо чи. За айл вэ? Энэ За гисэн. Ааш нээч үү. За жоохон голдоод бай. Яалчгүй яалчгүй нийлдэг юм байна. Үш тоо юу түрүү ярьсан тактик айдсан бэ. За би сууя. Би айгүй дуршлагтай сууна. Ээжээ. Ирсэн үү? Хурцсан. Ирсэн үү? Ахаа ирсэн. Энийг тактик гэдэг байна. Минут 11. Өдөр гялцуучихв. Шууд ингэж барьж байгаа унгаал маа. Азаа үтчих. Азаа үтчихв. Хөө би ч нөгөө толгой нийлүүлээд байна. Хашаа одоо. Аа за. За доош унах юм. Ой. Би явах уу? За тэгээд. Хаа. Юус сайн мэдэхгүй. Мэдгүй энэ лав шиг шүү. Гар оролцох юм уу? Гар орол. Яна гаран дээр чи унчих гэдэг шиг байна. За байж гараа. Тэр араас нь гараараа тулаад шүү. Үгүй яа гараа гараа толгой гараа өрг. Гараа. Гараа өрг. Өөр тэхээс чи бүр. Нэг хөндлөө. Оо. Гараа гараа чийсэн юу? Тийм, ардаа ингэ та энэ өстө тактик байсан юм шүү. Хоёлаас 75 үггүй шууд эхлэв. Би тэг 75 үгтэй эхлэв. Тавьч бол намхан юм чинь шууд шууд явчих юм байна. Нүд нүд дээр хаачаар айгүй юу юм байна. Тийм ээ. Хаана гот юм. Ташаа. За уг толгойгоор. За хийж хийж. За би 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 доош. Ямар хүчтэй байна те. Хөдлөхгүй бариад байгаа байхгүй. Чаашаа. Унчих галах шиг. Бараг бүтэнтэй. Гараараа түшээд штэ. Гэхдээ хүнэл төсч штэ минь. Үгүй ээ, бөмбөг болгож байгаа юм чи. Үгүй ээ намайг. Томоо сугандаа авчулах гэж. Таван тийм жоохон гараа. Шах шах доош доош. Оо. Одоо явж байна явж Үгүй байна. үгүй сугандаа Сугандаа Доош доош. Ээ. Үгүй. За. Хүйсэн үү? Хүйсэн үү? Чүт доош чүт доош. Чүт. Аа. Таа. Оо, хоёул хоёул. Хоёлаас та савлуулаад гэсэн. Болоод явж шүү дээ. За окей ингээд манай бидний урилгыг хүлээж аваад энд хүрэлцэн ирсэн танад бүгдэнд нь баярлалаа. Баярлалаа. Баярын төрье. За тэгээд энэ бидний энэ бичлэгийн хийсэн газар бол 23 дугаар сургуулийн эсрэг тал гэдэг явуу гэдэг лонж байгаа энэ гоё югтэй хайр татам Цэргийн баяраа энд тэмдэглээрэй. тийм гоё VIP өрөөтэй юм талаас тустай том заалтай юм гоё газар идэм ээ. Амар ирж Ийм өрөөнд үйлчлүүлээрэй. суугаар цаанаасаа нэг юм гоё үйд юм мэдрэмж төрөхгүй охинлог аа. Чи нэг юм Нэг тийм романтик юм шиг те. За тэгээд юуны цэргийн баярын одоо тусгай дугаар маань та нарт өнөөдөр хүлээ. Тэгээд олцсон ах нартаа ах нар шүү ах нар. Хэл брендийн гарын бэлгээс та нартаа тэгээд цэргийн баярын минь төргий гэх. Баярлалаа. Тэгээд удахгүй нэхлэл брендийн 9 сард Монгол шинэ утас гарах гэж байгаа юм билээ. Оо. Тийм, чи шууд хэлчих болон гээд. За баяртай олцсон баярлалаа. Тэгээд яг одоо нэвтрүүлэг үзэж байгаа Одоо ирчүүд маань ч гэсэн сайхан баярлаарай. Цэрэг гэлтгөө бүгдээрээ сайхан баярлаарай, тийм ээ. Тийм Цэрэг гэлтгүү гэхдээ ер нь бол эрэгтэйчүүдийг энийг баярлуулчихад гэмгүй байх гэж бодож байна. Тэгээд аавыгаа, ахыгаа, найз залуугаа бүгдийг баярлуулаарэ. Тэгээд За тэгээ юуны өмнө ингээд нэвтрүүлэгтээ урьсан та бүхэнд болон та бүхэнд болон танай ажлын хамт олон дотоод хэргийн их сургуулийнхаа хамт олонны хүмүүс ажлын өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Бидэнтэй хамт байсан баярлалаа. Баяртай. Баяртай. Цэргийн баярын мэнд.